бүрэн суманд боллоо. Гэгэнтник сэтэд залах ёслолд хамбал ам чойжамц жодоорын бүчээ тэргүйтэй шашны томоохон зүтгэлтнүүд оролцсон байна. Бурхан багшийн 16 архтын нэг Ламфрангийн уйлгаан дард бандит гэгэний 7 дугаар дүр Данзан Чожи Лодойг одоогоос 5 жилийн өмнө Далаалам Хүсгэл аймгийн Аршаан сумаас тодруулжээ. Анх тодруулахдаа Хүсгэл аймгийн Аршаан Тархангай аймгийн Цэцэрлэг сумын 0-13 насны 100 гаруй хүүхдийн нэрсийг Дээрхийн гэгэнтэн 14-р Далаалам төргүүлснээс Хүсгэл аймгийн Аршаан сумын 12 настай Шарав Замцхүүг тодруулсан байна. За Шарав Замц 2001 оны 10-р сарын 4 буюу бэлгийн тоолоор Могой жилийн намрын дунд сарын 17-ны Дашним Балжним давхцсан бэлэгцээ өдөр Хөвсгөл аймгийн Аршаан цөмөнд Дэмбэр Самбуугийн 2 дахь хүүхэд болон мэндэлснээс хойш 11 нас хүрээд байсан юм а. Сарад бол одоо би 4 жил сурсан. 4 жил сурахдаа юу нэ Бурхны шашин гэдэг нь хүний дотоод сэтгэлийг засдаг зүйл юм. Тэгээ бас Бурхны шашин дотоод сэтгэлийг засахад юу хэрэгтэй юм бэ гэвэл багшиг шүтэх хэрэгтэй байдаг. Тэгээ багшигаа маш сайн шүтэж тэгээ өөрийнхөө сэтгэлдээ номоо төрүүлж тэгээд хамаг амьдралдаа тусыг үлдэх хэрэгтэй байна гэж бодчих. Тодорлой барьлаа гэж тийм урчил хэлдэггүй юм байлээ. Тэгээд бид нар гэжтэй байхгүй байж байсан. Төвд би ажилтаа явж итэл засаг даргадуудад тухайн засаг дарга батарч гэж юм байсан. Тэр хүн дуудаад гэртээ хурдан урд дээр ичээ гэдгсэн ирсэн чинь баахан хүмүүс болцоодсон. Баахан лам хүмүүс ингээ эргэжчихэл ингээ зөндөө машин дэрэг болцсон байсан. Бүр ингээд олбог давдсан. Амьртаа олгон дээрээ завьяа суутсан. Тэгээ хүмүүс ингээ очицсан. Зарим нь өргөцгөөд ингээ зүуд болцоод ингээ вэжс би бүр маш их тайхсан. Өөрөө бүр хэзээ яцааны одоо юу болом бол одоо жоох өгч уган дургуулсч бас болно да тийм ээ яа юу юм хич юм байхгүй да очиад суудсан тэгэл тийм байдалтай л байж исэн буйн номын ажил сайн хийгээрээ ард иргэдгүн олонтой сайхан харьцаж байгаараа гих мэтлэн одоо 5 жилийн өмнөх юм одоо бүр янз янз л одоо сургаал хийж байна тийм Явснаас нь хойш ерөөсө 5 жилийн хугацаанд бид нар өсөж очиж уулзаж чадаагүй утсаар л ерөнхийдөө ярьж хүүгийнхаа би номыг асууж тэгээд тухайн үедээ сансан ч гэсэн одоо санаагүй юм шиг одоо тэгээд номоо сайн сурын шүү л гээд одоо юм хатуу байдалтай л байдаг байсан та. Өөрөө санаад одоо ингээд дотроо уйлж байгаа мөртлөө нүднээс өнөө санаад байгаа мөртлөө тэрийг мэдгэдэхгүй нь бол айл болохоор хүүгээ миний хүү одоо нэгэнт ингээд ийм олон усуудын илтгэл дагаад явсан ийм юу яасан юм чи миний хүү одоо номоо сайн сураараа гэсэн ийм үгийг байнгын хэлж одоо л ингэж хэлж сургаж байгаа да. Номоо ер нь хэр сайн сурж байгаа гэж хүү нь одоо ингээд ном үзээд ирлээ. Тэгээ миний ээж аав хамгийн гол нь эрүүл байгаа нь одоо сайхан байна. Нутаг оромных маань ийм сайн сайхан байна. Одоо тэгээ та нар одоо тэгээ миний араас нэг санаа зовдгүй сайхан тэгээ сүү сайлийнхаа дээжийг залбираад ингээд хүн амьтантай сайхан байгараа л гэсэн тийм үгийг хэлж байна лээ. Бас дүүтэй болсон гэсэн тоомчлын дараа тийм дүүтэй болсон одоо манай хүүхд чинь манах ч одоо ингээд хоёр хүүхдтэй байж байгаа сая би төрөөд ингээд гурван хүүхдтэй болсон юм. Тэгээд өөрөө 15 жилийн дараа дүүтэй болсон болохоор их тэрвэнд л их айгүй их хамгийн их том бэлэг байна гэдээ айгүй их баярлж ийсэн. Би тэгээ нөгөө төрчөөд утсаар бас төрснийхаа дараа хэлсэн чинь айгүй баярлаад тэ ээж тэ ямар том бэлэг барьав бай надаа гэдээ айгүй их баярлаад өөрөө айгүй тэгж ийсэн. Тэгээд одоо сая ирэх хугацаанда чөлөөндөө ч гэсэн сая гэртэ байх хугацаанда тэгээд бас тэрнийхээ юун чөлөөнд өрөөсөө дүүтэйгээ л болж үзүүлэрээс хамт байх юу та. Тэгээд сая хий тоног нь хотод байж байгаа тэрийг дуулц утсаар ярихтаа дүүгээ санаад байна. Тэгээд ярьж ирсэн. Тийм. Шарав Замцхүүг дарб бандитын хой дүрээр тодруулж 2012 оны 9-р сарын 18-нд Жадоорын бүжигээс санвар авхуулж улмаар 2013 оны 6-р сарын 28-нд Хүсгэл аймгийн Аршаан цөмөнд 18-р дарб бандитын хулгайны синтез залах ёслолыг хийсэн байдаг. Дарб бандит гэгэний 7-р дүрээр тодорсон Шарав Замцхүү Данзан Чожи Лодой химийн нэрийг авч өмнөд энтгийн Сират эцэнд бурхан шашны баг боловсрал эзэмшиж байна. Цаашаа үргэлжлүүлэн 10 гаруй жилээр сурах түүнийг эх орондоо төр ирэх үеэр нь Хүсгэл аймгийн шашны тэргүүнээр ихүү залж Баторшил өргөх номын арга хэмжээг зохион байгууллаа. Дарб бандитын 7-р дүрийг синтетэн залах